Орхон аймгийн онцгой байдлын газраас Эрдэнэ хотын өдрийг угтан гал гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх сургалт хяналт шалгалтын өдрөмжийг гарган аймгийн засаглаар батлуулан ажилласан. Өдрөмжид шалгалтын хүрээнд гамшигаас хамгаалах болон гал төмрийн улсын хяналтын байцаагч нар гал төмөр унтраах аврах 56, 58, 68, 81-р ангийн захирагч нар албан хаагчдын бие бүрэлдэхүүн бүрэн хамрагдсан байна. За Орхон аймгийн онцгой байдлын газраас Эрдэнэ хотын өдрийг угтаад аймгийн засгийн дараа батлуулсан өдрөмжит ажлыг хийж хэрэгжүүллээ. За өдрөмжит ажлын хүрээнд орон сууцны хорооллын хэсэг буюу одоо гордын хэсэг, гэр хорооллын, баян дурсам, жаалан сум одоо гэр хорооллын айл өрхөд аж ахуйн нэгжүүд төрөлх шалгалтыг хийж зохион байгууллаа. За орон сууцны хороолол одоо нийт 220 төчил илэрснээс дийлэнх зөрчил нь болохоор одоо бага насны хүүхэд буюу хүн одоо хурж болохоор тийм нам дор цахилгааны унтсан зөрчил 48. Байрны давхар дундын цахилгаан шийд болон дээврийн хаалгад цойжгүй 135 зөрчил зэрэг эдгээр зөрчил дутагдлууд илэрсэн байна. За гэр хорооллын 16 багт нийтдээ 4382 айл өрх хамрагдсанаас 1747 зөрчил дутагдлыг илрүүлж 59 зөрчлийг одоо шалгалтын явц газар дээр найлгуулж 803 иргэнд заавар зөвлөгөө өгч ажилласан байна. За үүнтэй холбогдуулаад эдгээр зөрчлүүдийг арилгах талаар эргээд дахин манайхаа онцгой байдлын газраас одоо дахин өдрөмжит ажлыг төлөвлөн зохион явуулж байна. За сурагчдын амралт хийж байгаатай холбогдуулаад бага насны хүүхдийн одоо хараа ялтгүй асран хамгаалтгүй одоо үлдээх гэрт нь одоо ганцаархан үлдээж гаднаас нь одоо чойжлж явахгүй байхыг анхааруулж байна. За мөн цахилгааны утас монтажийг мэргэжлийн үнээр хийлгүүлэх. За яндангийн одоо хэд халтаас хамгаалж одоо төмөр одоо үл шатах материалаар таасны хэсэгт хамгаалт хийхийг одоо нийт таатай эзэдээ анхааруулж сэрэмжлүүлж хэлмээр байна. Мөн тус ажлын хүрээнд 73 аж ахуйн нэгж байгууллагад хяналт шалгалтын 292 зөрчил илрүүлж шалгалтын явцад 103 зөрчлийг газар дээр нь арилган цаг хугацаа хөрөнгө хүч шаардлагатай 175 зөрчлийг арилгуулахаар гамшигын хамгаалах болон гал төмрийн улсын хяналтын байцаагчийн заавал биелүүлэх албан шаардлага 9 албан мэдээлэл 16 бичиг хөргүүлж биелэлтэнд нь хяналт тавин ажиллажээ. Ийхүү зөрчлүүд ихээр гарч байгаа тул Сус өмчлөгтийн холбооны 36 гүйцэтгэх захирал ажилчдын болон гэр хорооллын багийн ажлын албаныхан аж ахуйн нэгжийн удирдлагуудад сургалт зохион байгуулан заавар зөвлөгөө өгсөн байна.